За энэ одоо энэнээс хамгийн дээдлэх нь өнгөнд эрэл байхтай гэмээр одоо нэлээд дэше явж явж тэр хөнгөлөлттэй одоо дээд өнгөнд хөнгөлөлттэй үрэх гэж байт юм да. Хоолны хоолоо зөвөргүйгээр сонгодог хэлбэрээр дуугарч одоо бакал хэлбэрээр дуугарч гэж одоо хэлтгэмтэй нэгсэн даам дотор нэг өндөг хилцэн марка тийм амд одоо хоолоогоо чөлөөж дуугарч өгдөг. За тэгээ сонсчих л за хамгийн дээд өнгөний юм. За энэ жинээс хаш явахгүй дэ хоолоо надад бүрээ цэгтээ тултлаад аа гэж багддаг аахгүй юм яагаад гөр дараа. Тэгэл тэндээс хашаас дээш дахиад хутгаад ингээд дээш огцон ингээд үлгээд одоо тэрийг авах давхар шунхай гэж хэлж байгаа маа. За тэгээд би үзүүлээ одоо дан шунхай гэдэг маань яг юу гэдэг нэг бол та бүхэн зөндөө сонсдог их хүн дээр байдаг гэсэн сайхан дуу зөндөө сонсож байсан тийм ээ сонсоод яг энэ тийм дуу явах юм гэж мэдэхгүй ч гэсэн сонсоод дандаа л сонсогдож байгаа баяр наадмаар явж байгаа юм даа гэж боддог. Тэгэхээр тэр донд чинь яг юу юу болгоод байгаа тийм ээ гэдэг нь яг таарах юм байна сонсоё. Заашаа би их хүнтэй баярт ямар шурхан авдаг вэ? Юу дан шурхан авдаг. Тэгээ дан шурхан маань яаж хилддэг вэ нүүр? Баярлалаа. хоолны багтаамж тохиролж их шиг томлог хийдэг юм аа. Тэгэхээр их шиг томлог гэдэг нь яг юу вэ? Энэ одоо яг дөнгөхнөр хэлэх юм бол жишээ ингээд их шиг рүү таарамда салхигдаад яваад байгаа. Тэгээ энийг мал их шиг томлог гэж хэлж байгаа юм. Тэгэхээр одоо ингээд та нар ингээд ортын дээр сонсох зөндөө их шиг томлог шурхай сонсох нь. За ортын нуурын шигшлэг гэдэг маань юу хэлээд өгнө байв нэ гэх юм бол шигшлэг гэдэг маань юу хэлж өгнө гэвэл ортын дууны бас хамгийн гоё чимэг байдгийг одоо дараагийнхаа орох ёстой өнгөд хүлээн зөвшөөрөхийн тулд шигшлэг хийж чимэж дараагийнхаа өнгөд хүлээн зөвшөөрөх. Тэр нь юу гэвэл жа энийг болохоор шигшлэг гэж хэлж байгаа маа. За, үтэн дууны цаглог гэж нэг маш гоё юм байдаг. Цаглоггүйгээр уртын дуу төсөөлхийн арга байх. Гүлийн сийн нэг төмөр үлдэж байгаа юм шиг шулуу юм яваад тэр л уртын дуу шалчсан шүү дээ, тийм ээ.
За тэгээд энэ маань зарлаг гэдэг маань юу хэлж байна вэ гэх юм бол а хамгийн хураан чөлөлтлүүлсэн амьсгал дээрээ тэрийг зөв тааруулаад тэр өөрийнхөө амьсгал дээр хоолойныхоо хүчин чадлыг тааруулж ингэж амьсгал хоолойны өнг хоёрыг цохилдуулж байгаа хэрэг зарлаг гэж хэлж байгаа маа. За энэ маань яаж хийгдэж байгаа юм бол жаамаа тэгээд цоглоггүй дуу гэдэг нь болохоор нэг үгтэй нэг зөвөр нэг үг тохиолын дуу ардын дуу энэс ялгаатай бас асуудал байдаг. За тэгээд ийм баамаа